Монгол Улсын хурлын томын газар нийтдээ сонсголтын танхимд иргэдээс ирсэн өргөд хүмүүсийг нийтдээ хилэтэн шийдвэрлэх болсон талаар Өргөдийн байнгын хороо өнөөдөр сэтгүүлчдэд мэдээлсэн. Улсын хурлын гишүүн Өргөдийн байнгын хорооны дарга баасан хүү Улсын хурлын тухай хуулийн 19-2 дахь заалтыг хэрэгжүүлэх Иргэдийн өргөдөд гомдлыг шийдвэрлэх үүргээ гүйцэтгэхтэй. Улсын хурлын томын газрын нийтдээ сонсголтын танхимд үйл ажиллагаа явуулсан хэмээн танилцуулав. Тус байнгын хороо иргэдээс олон тооны өргөд гомдол хүлээн авдаг бөгөөд Тэгэхээр хотгод бүхтээ оролцоотойгоор нийтдээ хямн магадгүй үйл ажиллагаа явуулсан юм байна. Мөн өргөдийн байнгын хороо төрийн албан хаагчдыг үндэслэхгүйгээр ажиллаас нь хасантай холбоотой бүх өргөд гомдлыг судалж үзээд өөрөө хэвчэн хямн шийдвэрлэх ажлыг зохион байгуулахад төлөвлөд байгаа талаар тус байнгын хорооны дарга баасан хүү хэлтийн хурлын үеэр мэдээлсэн юм. Төрийн албан хаагчид үндэслэхгүйгээр ажиллаас хассан гэдэг гомдлыг авч хэлцээ гэж бодож байгаа. За яг гэсэн мэхэд 2013 онд 393 гомд хэлжсэн юм. Оноор ашиг. 2014 онд 512 гомд хэлжсэн юм. А одоо болохоор зөвхөн 1-р үеэрээ 229 гомд хэлсэн юм. За энэ дотроо ажлаас чөлөөлөгдсөн гэдгээр нийт зөвхөн 1-р үеэрээ хэмжээ 3 сарын хэмжээ гэсэн. Одоо нийтдээ 54 хүн ажлаас чөлөөлөгдлөө. 50% болохоор үдсийн өргөлтөнд орлоо. За бас нь бол үндэслэхгүй ажлаас хадгалаа гэсэн. Одоо юу гэх юм а чиглэлээр үүсгэж гомд хэрүүлээд байгаа учраас бидний өдөрнийхээ дараа 100-аас дээш тохиолдолд хэл мэдээлэл хандна. Бисийнхээ дараа бид нар энд бол хилцүүл хийж байгаа. А тэгээд хилцүүлэгт болохоор сангийн амаас болно. За сангийн ам яагаад оролцож байгаа гэхээр ажлаас чөлөөлөгдсөн нөсмөн нэг үндэслэхгүй 6 сар анх тэтгэмж авсан мөн дээрээс нь шүүхэд цалин одоо буцааж ажилд нь буцааж одоо нөгөө ажилгүй хугацааны тэтгэмж гээд бүх мөнгөний төлөө 30 тэрбум төгрөгийн төрийн албаа авчирсан асуух гэдэг байсан зүйл яригч байгаа тэрийн хэвлэхний өмнө яг бодиттой суулгаан хийх төрийн албаны зөвлөлөөс хүмүүсийг авчирна яг төрийн албаны зөвлөл одоо юу гэв хангалттай шийдвэрүүдийг гаргасан юм. А тэгээд тэр шийдвэрүүдийн ерөөсөө энэ бийлэх болцсон юм. Энэ яам агаадгүй төрийн албаны зөвлөлийн шийдвэрийг огт бийлэхгүй байна. Тэрийн бодтой бол яг бийлэхгүй юм асуу. За дээрээс нь бол а ирүүл мэнд спорт яам хөтөлбөрийн яам байгуулчны яам. Тусдын орны нэгэн багцанд улсын хурлын хууль тогтоолоос гадна хамгийн чухал үүрэгтэй гэдгийг онцлоод Өнөөдөр бид хараа энэ чиглэлийг хэрэгжүүлэх зорилт тавин ажиллаж байгаа гэлээ. Энэ бүрэлдэхүүн дээр шаардлагатай техникийн боломжуудаар хандсан өнөөдөр бэлдсэн өргөдлийн байгаль орчны дөрвөн зөрөө хатгалт энэ чиглэлийг хэрэгжүүлнэ гэж хэрэгжүүлэх зорилт тавьсан байгаа. Тэгэхээр энэ өрөөнд 7 хоног хууль зөрчиж байгаа тэр нэг албан тушаалтнууд дуудагдчихжээ. 20 жил хууль зөрчөлт дуугаас олсон хуулийн гадар багтдаг дарганыг энэ өдрөөр дуудаа. Тэр сайдрыг болов. Уунд өсөх хуулийн хамгийн газрын нийтдээ сонсголтын танхим тодорхой үүрэг гүйцэтгэн гэдэг нь тэрээр төрөлөө хэлсэн юм аа.